Хүмүүдийн энэ өглөөний амгалан гайлхая. Эрхэм хүндэт хатагтай ноёдоо. Энэ байгаль орчин аялуулчлын яам бол одоо үйл ажиллагаагаа шинжилх ухаандаар суурилж ийм явуулдаг яам. Ер нь одоо цаашдын бодлого үйл ажиллагаа бол аль болохоор энэ шинжилх ухааны үр дүнг тусгаж авч ингэж явуулснаар энэ байгаль орчныг хамгаалах цогцтой менежмент хийх ийм зүг бодлого руу чиглэдэг юм аа. Тэгээ өнөөдөр энэ хуралдааныг ингэж манай байгаль орчин аялуулчлалын сайд оюун хорлогоо дэмжиж тэгээд ням даваа дарга санаачлаад ингэ хийж байгаа бол үнэхээр их ач холбогдолтой зүйлээ гэж бодож байна. За ингээд энэ чи дараад явчихв. За тэгэхээр зэрэг таа бүхэн мэдж байгаа өнгөрсөн онд л оо Парис хотноо уур амьсгалын өөрчлөлтийн конвенцийн хэлэлцээ дэлхийн улс орнууд хийж нэгдэж орсон. За энэ жилээс бол энэ хэлэлцээр ингээд хүчин төгөлдөр болох замдаа орж байгаа маа. Тэгээ энэ хэлэлцээрийг хэрэгжүүлэхэд дэлхийн улс орн болгон тодорхой хэмжээний үүрэг хүлээж байгаа. За мөн зарим орнууд бол одоо хувь нэмэр оруулах ийм ёстой юм байгаа. Тэгээ энэ дээр бас Монгол улс бол энэ хөлмжийн хийгээр нь одоо нэг 14% энэ хэлэлцээр хүчин төгөлдөр болсноос хойш бууруулнаа гэсэн ийм хувь нэмэр оруулна гэсэн ийм тооцоотойгоор энэ хэлэлцээр бол нэгдэж байгаа. За ер нь бол удаа дараагийн нүүбийн чуулгандаар манай ерөнхийлөгч очоод бол Монгол орн бол энэ дээр том хэмжээний хувь нэмэр оруулахыг дандаа амладаг. За тэрийг бол манай уур амьсгалын өөрчлөлтийн алба бас тооцоолоод бодлого дүн гаргасан юм байна. За энэ уур амьсгалын өөрчлөлтийг сааруулж дэлхийн дулаарлыг багасгахад хүн болгоны хүчин чармаалт хэрэгтэй. А шинжилх ухааны байгууллага болон энэ дээр бас тодорхой хувь нэмэр оруулах юм шаардлагатай байна. За дараагийнх нь. За тэгэхээр зэрэг энэ уур амьсгалын өөрчлөлтөнд нөлөөтэй хүлэмжийн хий гэж яриад байгаа. Энийг Кёотогийн протоколоор 1997 онд 6 үндсэн төрлийн хийг бол тогтоосон. Нэгдүгээр нь бол энэ нүүрс хүчлийн хийгээд одоо бид нэр хамгийн муулаад байдаг энэ малтмал төл шатааснаас гарч ирж байгаа хий. За дараагийнх нь бол метан гэдэг. За энэ метан бол энэ Сибирийн намгийн их хэмжээгээр байж байгаа. За тэгээ бидний одоо мал амьсгалын замаар бол нэлен гарч ирдэг хий. За энэ азотын хүчил байна. Энэ ферфо боторт нүүрсдөрчүүд, гекса боторт хөхөр, гидр боторт нүүрсдөрчүүд гэдэг ийм 6 төрлийн хий байгаа. За өнөөдөр бол би энэ дээрээс таа бүхэнд энэ гидр боторт нүүрсдөрч гэдэг хийн талаар хийсэн судалгаа. За энэ бол хэдийн хувийн хэмжээ тэгээ Монгол улсад байдгийн бэ? Тэгээ энийг одоо бууруулахад бид одоо юу хийх ёстой юм? Энийг судалсан, тоолсон үр дүнгийн талаар ярих гэж байна. За нүүрс хүчлийн хийг бол бид нар байнга ярьдаг. Тэр талаар л манайхан асар хэмжээний судалгаатай. А харин энэ хамгийн сүүлийн 6 дахь хийг бол одоо судалсан судалгаа бол их ховор байдаг. Ингээд бид нар 16 онд төрөүний тэр олон нэр гарсан хүмүүс бид одоо судалгаа хийсэн, тооллого хийсэн юм байна. За. За тэгэхээр зөв дэлхийн долларын одоо нөлөөлөх чадвах гэж ярьдаг нийлхэн долларын потенциал гэдэг. Тэгээ энийн тэ наваад зүйл нүүрс хүчлийн хийг хэрв нэг нэгж гэж үзвэл миний одоо яриад байгаа энэ хийлүүдийн нөлөө ийм их өндөр байгаа. Тэр 124-өөс хуулаад 14800 ийм олон дахин нөлөөтэй. Өөрөөр хэл агаар мандал байх хугацаа бол удаантай. Тэгээд үзүүлэх нөлөөлөл нь илүү байгаа аахгүй юу? Нүүрс хүчлийн хийг бол бид нар муулаад байдаг. Хамгийн болдгоо хийдгээр. А гэхдээ одоо тэрнээс илүү хүчтэй бас хий байгаад байгаа юм л. За дараагийнх нь. За тэгэхээр зөвлөд энэ гол зорилгын үүхээр зэрэг энэ гидр хотоорт нүүрс төрөгч энэ хий одоо манай уур амьсгалд ямар нөлөөлөл үзүүлэх вэ? Тэгээд энийг 2030 онд хүртэл одоо бууруулахынд бол бид яах ёстой юм бэ? Энэ талаар бол тодорхой хэмжээний судалгаа хийх ёстой. Энэ улс орон болгонд бол энэ талын судалгаануудыг сүүлийн үед олон улсын байгууллагатай хамтарч олон улсын тусгай аргачлалын дагуу бол хийж байгаа маа. За дараагийнх нь. За тэгэхээр зэрэг таа бүхэн зүгээр нүүрс хүчлийн хий энэ зүгээр энэ тархалтыг ингээд саяхан одоо 12 сард NASA-гийн авсан мэдээлэлээр манай зүүн зүүн өнгөд Азийн талаар одоо хийсэн судалгааныг энэ дээр харуулж байгаа. Ингээд аваад үзэхэд таа бүхэн харж байгаа энэ улаанаар тэмдэглэгдсэн болоо нүүрс хүчлийн хий байгаа. Тэгэхээр бол энэ нүүрс хүчлийн хий бол энэ зүүн өнгөд Азид бол асар хэмжээтэй, Монголд бол харьцангуйгаар арай бага байгаа. Гэхдээ одоо энэ хий бол байгаа. Одоо өвлийн үлрэлт өнөөдөр бол жинхэнэ бид ялгаруулж байгаа биш. За дараагийнх нь. За тэгээ энэ дэлхийн доллар бол бас их айхтар нөлөөтэй. Сүүлийн үед энэ дэлхийн долларын нөлөө бол зүгээр
Айлч орнууд бол янз бүрийн хэмжээгээр тусч байгаа. Тэгэхээр манай орны хувьд аваад үзэхэд бол бас тодорхой хэмжээний нөлөөлөлд бий. Энэ талаар бол манай судлаачид судалсан байдаг. А тэгвэл энэ дэр би нэг зураг яагаад харуулаад тэгэхээр энэ хойд мөсн далайн одоо мөсний хайлтын динамикийг энэ дэр харуулж байгаа. Энэ уг нь бол анимашн юм байна. Одоо тэгээд энэ дэр ажиллахгүй байгаа даа. Энэ анимашн хөдлөхгүй. Өөрөөр хэлбэл сүүлийн одоо энэ олон жилийн турш хойд мөсн далайн хэмжээ тэр дээд графтаар авснаас тэр доошоо бол хэмжээгээр ингээд юм багасч ирсэн байгаа. Тэгээ энэ нь яаж яах вэ? Хойд мөсн далай ерөнхийдөө ингээд байхгүй болно гэдэг бол энэ мөс одоо доктортой мөсн бүрхүүлийн хэмжээ багаснаа гэдэг бол манайд одоо өвлийн уйлрал болж ирж байгаа одоо хүүтэн урсгал бол харьцангуйгаар багасч за тэгээд ерөнхийдөө бол энэ баруун талаас энэ газар дундын тэнгисээс дулаан агаар замдаа бол тахил мохан кизэл хүмүүг дайраад хамаг чийгээ алдаад ингээд халуун урсгал ирэх юм нөхцөл бүрдээд байгаа. Тийм учраас бол манай дээр олон хоног одоо ингээд дулаан аралтууд бий болдог. За тэгээд тэрнээсээ болоод тэнгэр хангай бол хямрддаг ингээд цас цууд болох нөхцөл бүрдээд илдвдээдийн янз бүрийн нөхцөл бүрдээд байгаа. Олон жилийн тэр горим бол үндсэндээ алдагдаж байгаа гэсэн үг. За энэ бол ингээд яваандаа одоо зуны үйлрэлд ингээд яваад ирэхээр гандалтын нөлөө бий болоод хуур ашиг нэг нөхцөл бүрдэх юм аюул байгаа. Монголд бол хуур ашиг бол их аюултай тийм ээ. Тэгвэл бид нар хамаг одоо ногоон биомасаа алдан за ингэснээр бол хүнсний аюулгүй байдал бол бас нөлөөлөх юм аа гэдэг нь ойлгомжтой байгаа. За. За дараагийн нэгдүүд бол яг манай судлаачид бол энэ тунцсны бүтэц өөрчлөгддөг гэж үзэж байгаа. Манай одоо насаг дор судлаач гомбол үүдийн үед л удаан дараа хийсэн судалгаагаар бол зуны үйлрэлд зөвсөрж боддог ороо бол их төлөв одоо аадар богино хугацааны тийм аадар шинжтэй ороод тэгээд одоо их хүчтэй нөлөө үзүүлдэг. Тэгээ үер болдог иймэрхүү нөлөө байдаг гэж үзэж байгаа. За дараагийнх нь. За энэ бол анимашн байсан за ингэ хөдлөхгүй байгаа. За яах вэ? За дараагийнх нь. За энэ гидр фоторт нүүрс төрөгч гэдэг энэ хийн хэрв химжиг энэ одоо яаж ажиллах вэ? Ингээд тийм байна. Энэ хэрв хийн химжиг ингээд дэлхийн химжээнд хэрв ингээд явуулаад байвал одоо цаашдаа энэ 2000-аас 2050 он хүртэл ийм химжигээр өсөх нэ гэдгийг манай энэ гадаадын нэлээд том нэр хүндтэй судлаачид ингээд судалж гаргасан юм байна. За энэ бол зөвхөн Америкийн химжээний гаттын химжээ гэдэг ингээд улс орны орд бол цаашдаа энэ ирээдүйн прогнозын бол гаргасан байгаа. Тэгэхээр зэг энэ гидр фоторт нүүрстүүлж гэдэг хийг хаана хэрэгэлдэггүй хэр зэг өнөөдөр бидний таа үгдийн өдөр тутмын унж байгаа автомашинд air condition болгож хэрэгжилж байгаа. Таа үгдийн герт байгаа хөргөгчөнд байж байгаа. Хөлдөөгчөнд байгаа. Одоо энэ байшин дотор air condition тавьж өгөө, тавиаггүй байна. Одоо энэ агаар сэлэх тээ хийж байгаа энэ тоног төхөөрөмжөнд хэрэглээд байгаа аахгүй юу? Өөрөөр хэлбэл хуучин бол энэнд озон задладаг бодисдүүд бол хэрэгэлдэг байсан. Гидр холоор фоторт нүүрс төрөх шиг дээ хэрэгэлдэг байсан. Одоо энэ дээр бол тэр холоортой гинт бол 2010 он дуусчаад өөр бодисор бол солигдсон байхгүй юу? Тэр солигдсон энэ бодис нь бол хүлэмжийн нэг төрөл болчиход байгаа. Гэтэл энийг одоо тодорхой хэмжээнд энийг авч үзэхгүй бол болохгүй гэдэг дээр дэлхийн хамтын нийгэм бол нэгдэж энэ дээр бол тодорхой арга хэмжээ ахаар бол ингээд зэгж байгаа маа. За дараагийнх нь. За тэгэхээр зэг энэ хийнүүд бол ингээд энэ хэрв нүүрс хүчний хийг нэг гэж үзвэл нөгөө төртэйгээ харьцаж байгаа харьцааг нь аваад үзвэл энэ асар өндөр нөлөөтэй төрүүний ихний зурагтар бол гарсан байгаа. За дараагийнх нь. Зүгээр за яах вэ? За ингээд Монголд л бид нар энэ тоолгыг бол хийсэн. За Монголд та хийхдээ бол энэ Монголын бүх одоо 21 аймгийг хамруулж за тэгээ бүх одоо үйлдвэр ажихуйн газрууд, уул уурхай, ажихуйн нэгжүүд, за энийг импортлог компаниуд энэ бүгдийг л хамруулж 2016 оны 6-аас 8 сард 3 сарын турш тоолго хийсэн. За тоолгыг бол манай орон нутгийн байгаль орчин аялал жуулчлалын газрын хүмүүс за мөн мэрэгжлийн хяналтын одоо байцаагч нар бол бас хамтарж ажил туслалцаа хийсэн. За энийг бол бох гол үүргийн бол шинжил ухаан технологийн их сургууль цагаан уулын оргил гэдэг манай зөвлөгөө өгдөг компани эднэр бол хариуцж хийсэн байгаа. За тэгээ энэ дээр бол бидний тэр нийт хэрэглээний энэ 2012-аас 15 онд хэдийн хэмжээний хэрэглээ бий болчихжээ гэдэг тоог бол тоолж бид нар энэ олон улсын байгууллагад явуулахар бэлдэж байгаа юм. За. За тэгээд энэ гидро фоторт нүүрс төрөгч гэдэг энэ бодисын ерөнхий хэрэглээг нь аваад үзвэл энэ одоо хөргөл энэ агаар уултын салбарт бол ингээд ийм одоо онцлог хэрэглээгээр за ийм бодисуудыг ингээд хэрэгжилж байна гэдэг энэ бол энд гарч ирж байгаа. Тэгэхээр зөвлөлийн дотоороо бас нэг юм олон төрөл байдаг. А зарим нь бол холимог байдлаар хэрэгждэг. Эднэрийн үзүүлж байгаа нөлөө нь бас харилцан адилгүй ялгаатай байдаг.
Тийм учраас энэнийг тоол бүрдэх нь гэдэг бол үнэхээр бас нүсэр ажил юм байна лээ. За дараагийнх нь. За энд ингээд бид нэр 2030 он хүртэл бас ирээдүйн прогнозын бол бас IPCC-ийн уур амьсгалын өөрчлөлтийн конвенцийн олон улсын засгийн газар хоорондын ажлын хэсэг гэж байдаг нээлттэй ажлын хэсэг. А тэрний гаргасан аргачлалын дагуу бол энийг бас тооцоолж гаргасан. За ингээд цаашдаа бол энийг өөр төрлийн бодисоор орлуулах шаардлагатай гэдэг дээр бол дэлхийн нийт нэгдэж байгаа нь тэнд илүү бас бид өөрийнхөө байр суурийг илэрхийлэх шаардлага гарч ирж байгаа маа. За дараагийнх нь. За тэгээ энэний тэр дэлхийн дулааралд үзүүлэх нөлөөллийн зүйл энэ нүүрс хүчлийн хин эквивалент гэдэг ийм хэмжигт хүнээр л бол тодорхойлдог. Өөрөөр хэлбэл манад гарч ирж байгаа хэмжигт хүнийг нөгөөхтөгөө харьцуулаад тэгээд энэ нүүрс хүчлийн хинээс бол хичнээн хэмжээгээр илүү дэлхийн дулааралд нөлөөлдөг вэ гэдгийг ингээд тооцоолж гаргасан. За энийг бол нийт одоо энэ 2012-15 он одоо хэрэгжсэн юмдаар ингээд аваад үзэхдээ нийтдээ 613 мянган нүүрс хүчлийн хин энэ тоон нүүрс хүчлийн хин эквивалентэд тэнц хэмжээний энэ бол их том тоо байхгүй юу? Ийм хэмжээний одоо бодисыг бол бид нэр аваад иржээ. Одоо бол бидэнд хэрэглээд байж байгаа. Гэхдээ энэний өмнөхийг бол бид нар тоолж чадаагүй шүү. Бас энэ дээр бол одоо энийг л байна. Өөрөөр хэлбэл 2012-оос өмнөхийг бол бид нар энэ тоолж чадаа. 12-оос 15 онд л зөвхөн ихтэл энэ 4 жилийн дотор ийм байгаа. За дараагийнх нь. За ингээд л бол энэ озон задлах бодисын энэ өөрийнх нь үнэлгээ энэ бодисын алгоритмын хэмжээг бид нар бас нийтэд нь авч үзээд тэгээ энэ дотроо бол энэ 2030 он хүртэл одоо хэдийн хэмжээгээр ихсгэнэ гэдгийг таамаглалыг тэр загвараар руу тооцоолж гаргасан. Тэгэд ингээд аваад үзэхдээ одоо ийм хэмжээтэйгээр л гарч ирхинэ. Энд бол нэлээд том тоо. Хэрв одоо бид нэр энэ хэрэглээг энэ чигт нь ингээд явуулаад байвал энийг хязгаарлалт хийхгүй бол энэ одоо одоогийн байгаагаас бол ийм одоо 4.5 дахин хэмжээгээр нэмэгдэх гээд байгаа. Тийм учраас бол бид нар энэ дээр одооноос эхэлж анхаарах шаардлага гарч ирж байна гэдэг нь харагдаж байна. За дараагийнх нь. За тэгээд энэ бас олон улсын судлаачдын хийсэн дүгнэлтээр хэрэв энэ хийг ингээд хэрэв одоо энэ Монреалийн протоколд ямар нэгэн засвар нэмэлт хийхгүй ингээд яваад бол төрөө ихсээд явчих шít. Хэрэв засвар нэмэлт хийвэл одоо хэдийн хэмжээгээр бууруулж босгоо гэдгийг нь гаргасан. За ингээд энэ бол одоо энэ хөгжилтэй орнууд хөгжиж байгаа орнуудын хувьд ингээд аваад үз. За яг одоо бид нар бол энэ хөгжиж байгаа орны хувьд аваад үзэхэд хэрв ийм хэмжээгээр явж байгаа мэйг тэр Монреалийн протоколд нэмэлт хийгээд ирвэл ингээд ийм хэмжээгээр л бууруулах юм боломж байна гэдэг нь харагдчих. За дэлхийн нийтийн хэмжээнд бол одоо энэ үгээр энэ хэмжээгээр бууруулах юм бололцоот. Тэгэхээр зүгээр бол энэ одоо тийм болохгүй зүйл биш. Хамгийн гол нь бол бидний энэ үйл ажиллагаандаа хэрэглээндээ анхаарч зөв зохистой хэрэглээ, тэр ногоон технологийн нэвтрүүл, технологийн шинжил хийснээр энийг бууруулах бололцоотой гэдэг нь бол харагдаж байгаа маа. За дараагийнх нь. За ингээд бол энэ дэвшүүлж байгаа зүйл юу гэхдээ 2030 онд бол 2015 онос бол бараг 2 дахин ихсэн. Тэгээд энэний нөлөөлөл бол бас мөн одоо тийм хэмжээгэл бол илүү ихсэх юм хандлагатай байна гэдэг нь харагдаж байна. За дараагийнх нь. За ингээд бол манай улс энэ дээр бид нар тоолгоо хийгээд ингээд энэ олон улсын гэрээ хэлэлцээрд бол бид нар 2008 оноос эхэлж энэ гидр ботоорт нүүрс төрөгчийг бууруулах хэлэлцээр хийж эхэлсэн. Тэгээд 2008 оноос энэ 16 онд энэ хэлэлцээр арийг дуусч байгаа. 8 жилийн турш энэ хэлэлцээр хийсэн. Монреалийн протоколын талуудын баг хурлаар. Яагаад гэвчих зэг энэ гидр ботоорт нүүрс төрч гэдэг бодисыг их хэмжээгээр үйлдвэрлэдэг орон болол бүгд найрамдах хятад ард улс, манай урдлын хөрш, Энэтхэг улс, Бразил, гэх мэтчлэнгийн тэгээд Америкийн нэгдсэн улс өөр орон, Европын зарим орнууд орно. Энэ орнууд байгаа юм. Тэгээд энэ орнууд л чагтлчаад одоо ерөөсөө энийг л бууруулахгүй гэдээ ингэж хэлдэг. Тэгэхдээ Америкийн нэгдсэн улс, Хойд Америкийн орнууд, далайн орнууд л хамтраад энийг одоо бууруулахгүй бол цаашдаа дэлхийн дулаалд аймагчтай нөлөөтэй гэдээ ингээд 8 жилийн турш шилэлцээр хийж аваад өнгөрсөн оны 10 дугаар сарын дундуур Африкийн Уганда улсын нийслэл Кагали готноо бол хилэлцээр арай гэж одоо амжилттай үр дүнд л хүрсэн. Судалгааны үр дүндээс үүсэж цаашдын зорилтуудаа бол бид нэр тавьж байна. Тэгэхээр бол энэ Монреалийн протоколын Кагалигийн нэмэлтэнд ороод бид нэр энэ үе шаттай энэ бууруулах ажлыг ойрын үед хийх нь зүйтэй гэдэг дээр бол нэгдсэн санал төрж байгаа. За дараагийнх нь. За энэ бол одоо төрөүний ярьсан зүйлүүд за ингээд яриад За хэнт бол түрүү цаг яриад яриад явчихсан. Тэгэхээр зэрэг бол энэ
Энэ одоогөр энэ дээр тоон бол нэг 3 5 хувь харагдаад байгаа боловч цаанаа бол энэ асар их хэмжээний бодис байгаа. Асар их бодис байгаа. Асар их хүчин чармайлт тавигдэн олон хүний одоо үйл ажиллагаа орн тав үгдийн одоо гэр орн байж байгаа хөргөх шүлдөөгчийг ч гэсэн тэр шин бодисоор яванда цэнгэлдэг тим технологи руу шилжүүлэх талаар анхаарна. Айл болгоо анхаарч улс ийн одоо төрийн болоод иргэний нийгэм хувийн хүчлийн байгууллагууд бүгд хамтарч ажилд энийг одоо хийж чадхал ийм зорилт юм байна лээ. За. Заг анхаарал тавьсанд баярлалаа.